2022 оны 5 дугаар сарын 1-ээс Монгол орон даяар иргэдийн эрүүл мэндийн үзлэг шинжилгээнд хамруулж байна. Одоогийн байдлаар 860 мянган иргэн эмнэлэгт зөөсөн байна. Үүнтэй холбоотой эрүүл Монгол хөтөлбөр хэрэгжиж байгаа. Тэгвэл эдгээр ажлуудын үргэлжлэл болж Чингэлтэй дүүргийн ерөнхий боловсролын сургуулийн сурагчдыг эрт илрүүлэг үзлэг оншилгоонд хамруулахар болжээ. Монгол улсад хор тавдар зүрх судасны өвчлөл хамгийн өндөр байдаг. Олон төрлийн хор тавдраар иргэд өвдөж байгаа нь эхлээд эрүүл мэндийн тусламж үйлчилгээ муу байгаатай холбоотой байсан бол сүүлийн үед эрүүл мэндэд иргэд анхаарахгүй байгаатай холбоотой болж байна. 2022 оны 5 дугаар сараас улс орон даяар эрүүл Монгол хөтөлбөрийг зарлаж иргэдийг үзлэг оншилгоонд хамруулж хэлсэн байдаг. Өдгөө 860 гаруй мянган иргэн хамрагдчихэ. Тэгвэл энэ хөтөлбөрийн хүрээнд Чингэлтэй дүүргийн ерөнхий боловсролын сургуулийн сурагчдыг эрт илрүүлэг үзлэг оншилгоонд хамруулахар болсон байна. Гэрээсээ одоо нэлээд хол явж ийж энэ төлөвлөгийг оншилгоонд хамрагддаг юмнууд бол байдаг. Гэтэл одоо миний хувьд одоо 6.4 тэрбум төгрөгийн улсын төсөлсөн ажил маань энэ жил одоо нэлээд агцтай явгаар байгаад байгаа. Ямар ч юм нэг 24 онд өрөөхөө хугацаа дуусгасан хүмүүнийг аль ашиглалтанд оруулад тэгээд одоо гэр оролтынхаа хүмүүсийг тэр төлөвлөгийг оншилгоонд бүрэн хамрагддаг тэр ажилд нь бас эргэлж гаргахыг гэсэн юм байдлаар ажиллаж байгаа. За тэгээд тэр сургуулиуд дээр ч гэсэн ер нь бол багш хөгжлийн төв багш нарын асуудал дээр бас анхаарал хандуулах хэрэгтэй. Одоо бол бид нүгүүе бодвол бас үртэмж бол гайгүй болж байна. Аа тэгвэл чанар бол анхаарал татсан хэвээр байж байгаа. Тэгээ манайх бол яг хайрцангуу бас боломжийн явдагч гисэн яг бидний тавьсан хэмжээнд бус дүүргтэй харьцуулахад бас анхаарамаар юмнууд бол байж байгаа. Тэгээд багш хөгжлийн төвийн асуудал дээр миний хувьд тусгаалж бас анхаарал хандуулаад бүх сургуулиуд дээр багш хөгжлийн төвийн хүрээнд багш нар руу чиглэсэн юм арга хэмжээ авахор орцсон байж байгаа. Эрүүл Монгол хөтөлбөрийн хүрээнд Монгол улсын ерөнхий сайд шүд хөтөлбөрийг эхлүүлсэн. Эрт илрүүлэгт хамрагдсан хүүхдүүдийн дунд шүдний өвчлөл хамгийн өндөр байсан. Шүд эрүүл бол бие эрүүл гэж монголчууд ярьдаг учраас шүд хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлсэн. Ер нь эрүүл мэндийн тусламж үйлчилгээг өөх нөхцөл боломжийг нь хангаж, улмаар цаашид иргэд өөрөө өөрийнхөө эрүүл мэндэд анхаардаг байх үзэл сурталыг түгээн дэлгэрүүлэх ёстой гэж мэдээлж байна. Эрт илрүүлэгт ерөнхий боловсролын сургуулийн хүүхдүүдийг хамруулаад зогсохгүй, эрүүл мэндэд хамгаалах, хичээлээр дамжуулан эрүүл мэндийн мэдлэг боловсрал олох тал дээр анхаарч ажиллана гэлээ. Тэгэхээр ер нь одоо бас яг нэг цагийг нэмэхтэй гол нь шүү. Одоо ингээд ерөнхий боловсролын сургууль дээр одоо ийм ч мэдлэг олох хэрэгтэй, тийм ч мэдлэг олох хэрэгтэй гэдэг ингээд бүхэл талын мэдлэг олох хэрэгтэй гэдэг ингээд хамаг цагийг нь одоо бас яг өгөөж нь хийрийн өгөөж багтай ийм хөтөлбөрүүд ингээд дүүргэждэг ийм асуудал өнгөрсөн хугацаанд явж ирээд байна л да. Тийм учраас бид нэр яг судалгаа тулгуурлаад эрүүл мэндийн боловсрал дээр нь яг хамгийн гол нь агуулга нь ямар хэмжээний зүйлийг олох хэрэгтэй юм бэ? Бид нар өнөөдөр энэ 10 жилийн сургуульд эрүүл мэндийн одоо бодлого ярих ёсгүй шүү дээ. Одоо тэгэхээр бид нар энэ дээр одоо яг тэр хүүхдийн амьдрал ахуйд нь ямар боловсрал олж иж одоо зөв дадалтай зөв амьдралын хэм маягтай зөв хоол хүнсээр хэрэгжилждэг ийм одоо ирээдүгүй гарч ирэх вэ гэдэг рүү чиглэсэн бодлогыг боловсруулж энэ хөтөлбөрт өөрчлөлт оруулах ёстой гэдэг байдлаар өнөөдөр энэ сургалтууд мань хийгдчих. Цагийг нэмэхтэй биш, агуулгыг нэх зөв хүүхдтэй өгөөжтэй байдлаар болгоно гэдэг ийм бодлого. Эрүүл мэндийн боловсрол зөвхөн хичээлийн цагаар хязгаарлагдахгүй, агуулгын хувьд хүүхэд эрүүл мэндэ хамгаалах, хэрхэн зөв олох талаар олон талын мэдлэг мэдээллийг авдаг байх ёстойг ерөнхийлөгчийн зөвлөх хэрлээ. Ингийн тулд ерөнхий боловсролын сургуулиудын эрүүл мэндийн хичээлийн агуулгыг өөрчилж, шинжлэх шаардлага байгааг онцолж байна.